Хүрээлэн амж ертөнцийн цуврал энэ зуны ээлжит нэгэн дугаараа эрхэм үзэгч танд барьж байна. Халуун зуны шинэхэн дугаараа бид энэ удаа Монголын нэгэн гайхамшигтай гол болох Эгийн голын хөндийгөөс бэлтгэн хүргэх болно. Ангирын гэр бүл яагаад уснаас алс уулын бэлд явж таарав? Загасанд дохиолол яаж суулгадаг юм бол оо? Сэлэнгэ хаанаас эхэлж эг хаана дуусдаг вэ? Эртний хүмүүсийн хүрээлэн амьд ертөнцийн цуврал ямархуу юм байсан бэ? Эдгээр сонирхолтой асуултын хариуг хүрээлэн цувралын энэ дугаараас сонирхоорой. За, ингээд нэвтрүүлгээ эхэлье. Манай зургийн баг Эгийн голыг зорьсон нь санамсаргүй шийдэл, гэнэтийн явдал байсангүй. Монгол орныхоо байгаль зэрлэг амьтдын гэрэл зураг, дүрс бичлэгийн сан бүрдүүлж байгаа хүрээлэн төсөл Эгийн голын усан цахилгаан станц төслийн нэгжтэй хамтран ажиллахаар өнгөрсөн хавар тохиролцсон юм а. Ирээдүйн их бүтээн байгуулалт болох газрын байгаль, ургамал, амьтдын тухай фото, видео материал цуглуулах, таниулах, сурталчлах нь манай хамтын ажиллагааны зорилго. Ийнхүү бид ээлжит аяллынхаа жолоог Эгийн голын зүг залж байна. Бидний очих газар Булган аймгийн Хутаг өндөр сумын Хантай багийн нутаг Эг сэлэнгийн бэлчээр. Хөвсгөл нуураас эх авдаг цорын ганц гол бол Эг юм а. Эгийн гол Хөвсгөл далайгаас гарч 475 км зам туулахдаа Үүр, Тарвагатай зэрэг томоохон цутгал голыг нийлүүлнэ. Хөвсгөл аймгийн Хатгал, Алаг-Эрдэнэ, Түнэл, Эрдэнэ булган, Булган аймгийн Тэшиг, Хутаг өндөр сумынхан Эгийг манай гол гэж зүй ёсоор ам бардам нэрлэдэг. Яагаад гэвэл эг маань эдгээр сумдын нутгийг дайран өнгөрдөг учраас. Далайн түвшнөөс дээш 1645 метрийн өндрөөс буюу Хөвсгөл нуурын хөвөөний түвшнөөс эх авсан гол километр тутамд дунджаар 2 метрийн усны уналттай. Энэ нь усны унал нийт уртдаа 815 метр гэсэн үг. Өөрөөр хэлбэл Эгийн голын эх нь адгаасаа 815 метрийн өндөрт байгаа хэрэг. Чухам тэр хэсэгт буюу Эгийн гол сэлэнгэ мөрөнд цутгах бэлчээрт нь бид ирээд байна. Хүрээлэн амьд ертөнцийн цуврал нэвтрүүлэг маань одоо яг Эгийн гол Сэлэнгэ мөрөн хоёрын бэлчээр дээр ирээд байна. Баруун гар талаас сая урсаж ирсэн тал бол Хөвсгөл нуураас эх авсан Эгийн гол. За, энэ бол Сэлэнгэ мөрөн. Энд нийлж аваад Сэлэнгэ мөрөн маань алсын замдаа байгаль далайг зорин одож байгаа юм. Хөвсгөл байгаль хоёрыг түргэн холбоотой гэдэг нь бас учиргүй хоосон үг ч бас биш. Тэгэхээр сайхан байгаль, сайхан гол. Харин энэ бэлчээрээс эг өгсөж 2 км хагас явбал ирээдүйн Эгийн голын усан цахилгаан станцын далан баригдах газар бий. Яг энд 82 метр өндөр, 8 метр өргөнтэй, 740 метр урт далан босох юм а. Эндээс дээшээ далайн түвшнээс 910 метр өндөрт орших эргийн шугам бүхий 5.7 тэрбум шоо метр эзэлхүүнтэй 154.3 ам дөрвөлжин километр гадаргуугийн төлөөтэй усан сан цэнхэрдэх болно. Угаасаа хөөрөөж хэлээ. Тийм жил онцгой хуурай жил болж. Амтшгүй газрын гарц ч гэсэн тий. Аялж байгаа. Энэ тэгээд ус багатай байхаар нөгөө усны шувууд, загас чарайхан энэ тэрийн амьдралд нөлөөтэй юу? Аа, тэгээд шувуу энэ тэр бол их бага ирнэж байх уу? За, шувууд бол нуур муур юунуудаар гайгүй байх аа. Зүгээр ус бол багатай болохоор чинь усны температур одоо энэ бүб бүлээн байгаа. Харин усны өөр бүлээн бараг бүлээн усан шахуу. Ус багатай, тэгээд энэ халуун нартай болохоор усны температур 23 градус ус хүрч. Усны температур өсчих юм бол загаснуудын идэхгүй мууд чинь идэх байхгүй бол тэгээд голынхон гүн рүү орно. Энэ хавь Монголын хамгийн ганган байгалийн нэг болох Хөвсгөл нуур Эгийн голын сав газарт хамаарах учраас ургамал амьтны аймаг нь ч баялаг. Манай зургийн багийг завиар аялах богинохон хугацаанд дэгдэхээгээ дагуулсан хумхан бохио уснаа хөвж, гөлгөн чон гоол гарч, усны цагаан сүлт бүргэд тэртээ модод руу нисэн одож байх юм. Моторт завны хурд нүдээр харсан энэ гайхамшиг камерт буулгах боломж даанч олдсонгүй нь харамсалтай. Моторт завиар гол дээгүүр явах үнэхээр сайхан юм. Гэхдээ бүх юм ингээд хурдлуулсан ханш шиг хурдан болоод өнгөрч байгаа. Сая зам тааралдсан хумхан бохио дэгдэхээгээ дагуулсан явж байгаа. Цагаан сүлт бүргэд тааралдаад зургийг нь авч амжсангүй. Дэндүү хурдан болоод өнгөрлөө. Маш гоё ихтэй. Экологийн идэвхтнүүдийн болгоомжилж байгаа шиг хор хохирол болохгүй гэж Эгийн гол дээр 2003 оноос хойш ажиллаж байгаа байгаль хамгаалах Монголын тул сангийнхан хэлж байна. Эгийн гол бол Монголын тул загасны томоохон тархас нутаг юм. Улаан номын тул хилмээс гадна зэвэг, хадран, цурхай зэрэг цэнгэг усны олон төрлийн загас энд бий. Тийм болохоор энэ голын загасыг байгаль хамгаалах Монголын тул сангийнхан онцгойлон судалж байгаа юм. Ер нь энэ усны амьтдыг яагаад бид нар ингээд загасны тохиол зүүгээд загасны шилжилт хөдөлгөөн үзэж байгаа юм бэ гэхээр бол энэ ойд гурван гол байна л да. Нэгдүгээр бол эгийн гол, нэг нь бол дээд сэлэнгэ, доод сэлэнгэ ингээд гурван хуваачихаж байгаа. Энэ гурвын загас болон усны амьтад маань ер нь хоорондоо хэр шилжилт хөдөлгөөн хийдэг юм бэ? Усан цахилгаан баригдсаар нөгөө загасанд чинь ямар нөлөө үзүүлэх юм бэ? Нүүдэл суудлыг хаах уу гэдэг үүднээс энэ бол судалгааны ажлыг бол хийгээд бол эхэлсэн байна. Ингэж ярих сонин байна л да. Шилжилт хөдөлгөөн энэ гээд. Бид нар чинь бол ингээд хонь тийшээ бэлчлээ. За одоо үхэр тийшээ гарлаа. Шувуу ийшээ нислээ гээд хуурай газрын аймууд хараад байгаа шүү дээ. А гэтэл усан дотор байгаа юмыг тийшээ нүүлээ ийшээ гарлаа гэдэг нь та судлаад байгаа шүү тийм үү? Тэр аргачлал нь юу юм? Одоо аргачлал маань гэдэг нь энэ багажийг л бид нар ашиглаад бай. Одоо загасандаа бид нар бол энэ багажийг бол суурилуулж өгдөг л дээ. Жижиг мэс ажилбар хийгээд. Та нарын одоо ийм юм хийгээд тавьчлаа. Тэгээ анзаарснаар бол одоо за Буянаа энд явж гин, Гамбайр энд явж гин гэдэг шиг ингээд хариулж хонь хариулдаг юм байна шүү дээ. Малчин гэсэн үг. Малчин гэсэн үг шүү дээ. Загас хариулж байгаа. Жилийн турш сар болгон. Одоо ийм юмтай загас хэд байна? Одоо энэ ойр чинь 30 орчим байна. За 30 хэдэн сүрэг маань хаагуур явж байна? Ер нь нэг сонирхол жишээ сонирхол л да. Өнгөрсөн жил бид нар нэг цагаан загас тавьсан. Одоо энэ энд тавьсан л да энэ гол. Тэгээ энэ манай өнгөрсөн хавар судлаад үзэхэд бол Сэлэнгэд очсон. Сэлэнгээс дээшээ Балчирээс дээшээ бол 10-аад км өгсөн. Эндээс хэдэн километр гэсэн үг үү? Тэнд очтол нийт 20 км гэсэн үг одоо. Очичоод буцаад эндээ ирсэн тохиолдол бас байна. Мөн дахиад нэг жишээ хэлэхэд бол Хөвсгөл 12 онд Хөвсгөлийн Эрдэнэ булган сум байдгийн. За тийм. Эгүүрийн бэлчээр байна. Эгүүрийн бэлчээр. Тэнд тавьсан тул маань сая өнгөрсөн хавар үзэхэд бүр энэ дээр Хантай тосгон гээд байдаг Хантай. За тийм. Утаг өндрийн. Тэ тэнд ирсэн энэ ойролцоогоор бол нэг 200-аас дээш километр. Одоохондоо километрийг тооцож үзээгүй байна. Бид нар 200-аас дээш километр бол нүүдэл хийгээд энд ирсэн нь бол судалгаагаар бол батлагдаад байгаа гэх. Ирээдүйн их бүтээн байгуулалт болох Эгийн голын усан цахилгаан станц загасанд хэрхэн нөлөөлөхийг мэдэхийн тулд шилжилт хөдөлгөөн, амьдрах орчныг сайн судлах хэрэгтэй. Усан дотор байгаа амьтныг тэгвэл яаж судлах хэрэг вэ? Хүрээлэн амьд ертөнцийн цувралаар бид өмнө нь цоохор ирвэс, эдлэг шонхор, Монгол бөхөнд дохиолол дамжуулагч суулгахыг үзүүлж байсан. Харин голын загасанд яаж суулгадаг юм бол оо? За энэ одоо барьсан цурхай загсаа ингээд уртын одоо хэмжээ ингээд хэмжээ авахад одоо ингээд 74 см-тэй 74 см-тэй цурхай загас байна. Дохиол тавих өмнө кодоо бол шалгах хэрэгтэй, ажиллаж байна уу ажиллахгүй байна уу? Энэ маань одоо ажиллаж байна. Тэгээд энэ маань бол ер нь дохио дамжуулагч. Одоо үеийнхээ хэсэгтээ бол жоохон мэс ажилбарыг хийгээд энийг бол суурилуулдаг. Энэ маань өөрийн гэсэн кодтой. Тэдний хоёр загас энд байсан бол дараа нь дөрөнд тэнд очдог ч юм уу, Сэлэнгэд очдог ч юм. Сэлэнгэний загас маань ингээд эгийн гол руу шилжилт хөдөлгөөн хийдгийг нь бол энэхүү датчикаар бол судалж үздэг бид нар. Судлаачид маань аргаан хэллээ. Одоо харин ажил болгохыг ажиглан бичих, дурандан зураглах ажил бидэнд үлдлээ. За, бид нар бол энийг T тэмдэг гэж нэрлэдэг, Floyd tag гэж нэрлэдэг. Энэ тэмдгээр бол бид нар бол загаснаасаа гурван янзын мэдээлэл бол хүлээж авдаг. Нэг нь юу вэ гэхээр бол цурхааныхаа тоо толгой, хоёрдугаарт бол шилжилт хөдөлгөөн, хэр хэмжээний нүүдэл хийдэг. Гуравт нь болохоор өсөлт үздэг. Жилийн хугацаанд хэр хэмжээний өсөлт хийх вэ? Энэ маань бол дахин баригдалтын аргаар бол ашигладаг байгаа. За, одоо загасаа ингээд тэмдэглэе. Өөрөөр хэлбэл энэ тэмдэглэгээ маань өөрөө номертой байгаа, хувийн дугаартай. Зүгээр тийм тохиолдол гарч ирсэн. Одоо ингээд тохиол өгж байгаа нас нь болдог ч юм уу, энэ тохиолдлын биш шүү дээ. Загасных нь нас нь болдог юм уу, эсвэл одоо дүрсгүй сахилгагүй улсууд энэ тэр ингээд байхгүй болгож тэр юм байх уу? Байна шүү, байлгүй. Ер нь илүү шүү дээ. Тийм учраас судалгаанд яаж байгаа орчны одоо загасыг бас бид нар хамгаалах ийм ажил хийж байгаа. Олон нутгийн иргэдтэй нийлээд одоо тохиолдолтой загасууд. Энэ чинь бол шинжлэх ухаанд юм хэлж байгаа одоо амьтан шүү дээ, тийм ээ. Тэгээд тэрийг бид нар бас хамгаалж энэ шинжлэх ухаанд одоо хэрэгтэй мэдээлэл авахын тулд хамгаалахаас өөр замгүй болж байгаа. Бидний энэ удаагийн зочин бол Цурхай. Ердийн Цурхай Улаанбаатараас баруун талдаа бол Сэлэнгэ мөрөн, түүний цутгал болох Орхон, Туул, Ерөө, Хараа, Эг, Дэлгэр мөрөн зэрэг голууд, Өгий, Тэрхийн цагаан нууруудад амьдардаг ч Хөвсгөл нуур, Дархадын хотгорын нууруудад байхгүй. Уртаар нь баримжаалбал манай Цурхай 6-аас 7 настай залуу загас. Нас бие гүйцсэн цурхай дээд тал нь метр хагас урттай 35 кг татна. Судлаачид маань ажлаа дуусч цурхайгаа буцаан тавилаа. Энэ удаа эгийн голын нэг загас Чука гэдэг нэртэй болох нь тэр. Үгүй ингэхэд яагаад Чука гэж? Хаана явж байна? За, одоо бид нараас нэг 15 м орчим дээр барьж байна. Одоо гоё юу яасан? Энэ дохио маань одоо загаснаас маань ирж байна. Наркоз нь гарцсан байна тий. Гарцсан. Нэлээд гарцсан. Одоо ер нь хөдөлгөөнд орсон. Яагаад Чука гэж нэрлэчих вэ? Гоё ажил байт юм байна тий. Аа, загасны Би ч одоо загасанд аймаар дуртай, тэгээд энэ загаснуудыг ч одоо бас ингэж хайрлаж явахгүй бол тий. Үржил мүржил бүх юм тодорхойлно тий. Байршил, байршил тий. Өвөл хаана байршин, зун нь хаана байрших уу гэдэг усны одоо хэдэн метрт энэ яах вэ? Ер нь ойролцоогоос 200 метрээс эхлээд хяналтаа өгч байна. Өвөл мөсөн доогоор үзэж чинь. Нөгөө Чукагийн минь барай шараад идчихгүй өстэй тий. <laughs> Одоо тэгээд таны шаруулахгүй тулд л одоо ингэж байгаа. Одоо тэгээд таны нэрээр одоо ингээд нэрлэсэн байгаа учраас одоо барихгүй л болсон. Аа, үржих болтугай, үржих түн бөмбөр үржих болтугай. Нэлээн дуучин загас л гарах юм байна. <laughs> За, бид ажил ингээ амжилттай боллоо. За. Аа, баяраа гэж. Баяр. Байгаль хамгаалах Монголын тул сангийн баг загасны амьдрах орчны судалгаанаас гадна загас өнгөрүүлэх байгууламжийн зураг төсөл, тул загас үржүүлэх зэрэг ажил хийж байгаа бол Монголын археологийн тэргүүлэх багууд бас энд хамтарсан судалгаа хийж байна. Эгийн голын сав газар бол эртнээс нааш хүн болоод амьтны ховор олдвор бүхий их түүхийн өлгийн нутаг. Бидний өвөг дээдсийн гараас төрсөн хүрээлэн амьд ертөнцийн цувралын эрт баларын хувилбарыг бид харж байна. Энэ бол битүүгийн цагааны бичигт хад. Буга, гөрөөс, янгир бусад олон амьтдын сонин зураг цас бороог даван цаг түүхийг нэвтлэн бидний үед иржээ. Бас л уран, бас л ганган байгаа биз? Тэгвэл эдгээр амьтдын зураг дүрсийг байгалийн галерейд зурж сийлж үлдээсэн эртний хүмүүс яаж ав хийдэг байсан бол оо? За, энэ үзүүр хэлбэрийн мэс зэвсэг. Энэ бол одоо дээд палеолитын үеийн хүмүүс бол ан агнуурын хийхдээ энийг бол яг модонд суулгаад одоо жадны одоо үзүүр хэсэг болгож бол ашиглаж байсан. За, энэ бол мэдээж томоохон ан амьтдыг бол агнах үүрэг зориулттай ийм зэвсэг байгаамаа. Тэгэхээр яг тэр үеийн хүмүүс одоо томоохон ан амьтдыг одоо өндөр эрэг дээрээс унагах юм уу аль эсвэл одоо хавцалж шахах, нэг бол одоо нүх ухаж түүндээ одоо унагаж энэ агнаж байсан нь бол одоо энэгээр бол бас илэрхийлж болох юм аа. Дээд палеолитын. үед амьдарч байсан. Одоо тэмээ хяруул хяруулын одоо өндөгний аяс бол бас их хэмжээгээр гарч байгаа. За мөн бас тэр үед амьдарч байсан ан амьтны одоо ясны хэлтэрхийнүүд одоо гарч байна. Археологи болон биологийн шинжлэх ухааны уулзах цэг бол үнэхээр эгийн голын хөндий гэдгийг нотлон харуулах олон учирлуудтай бид таарсан юм. Шинжлэх ухааны академийн археологийн болон түүхийн хүрээлэн, шинжлэх ухаан технологийн их сургууль, Үндэсний музей, Улаанбаатар их сургуулийн судлаачид энэ орчинд хайгуул судалгаа хийж 376 дурсгал илрүүлжээ. Эдгээр дурсгалыг авран хамгаалснаар эгийн голын түүх, соёл, археологийн олдворууд дээр нь бидний бүрдүүлж байгаа байгаль, амьтдын зураг, дүрс бичлэгийн санг нэмээд орон нутагт музей байгуулан хадгалахаар төлөвлөж байгаа юм. Хүрээлэн амьд ертөнц цуврал зургийн баг Булган аймгийн Утаг өндөр сумын нутагт Хантаа багийн Дархан уулын булшин дээр ирээд байна. Эгийн голын хөндий бол зөвхөн бидний сонирхлыг экологи байгалийнхаа хувьд биш, бас түүх археологийн дурсгалынхаа хувьд татаж байгаа юм. Миний ард байгаа энэ Дархан уулын булш ямархуу булш, ямар түүх учиртай болохыг одоо цөмөөрөө судлаачийн ярианд анхаарлаа хандуулъя. Одоо энэ Дархан уулын хамгийн том хэрэгсүр гэж байгаа 076 дугаар дугаартай энэ хэрэгсүрийг цэвэрлэхийн явцад бол одоо энэ эргэн тойрон бас 15 дагуултай бас энэ тал хүрээтэй бас хамгийн том хэрэгсүр гэдгээр бас өвөрмөц. За энэ Дархан уулын хэрэгсүр маань ерөнхийдөө одоо хүрэл зэвсгийн үе гэж нэрлэж байгаа бидний судлаачдын хувьд одоогоос нэг 3000 жилийн тэртээ бид олдож байгаа дурсгал. Энэ олдвор бол Монголын өнцгөөс анх удаа олдож байна. Урд нь ерөөсөө ийм олдоогүй. Ганц Монгол одоо Монгол, Орос, Буриадын нутагт байдаг хэсвэрээ малтлаас ийм юм олдож байгааг. Би одоо анх удаа харж байна. Энэ юу? Энэ бүсний арал. Одоо бүсэнд тээгэл ийм тээгэл өрлөө л да. Хангийн халуунаар энэрлгүй шарж байснаа. Ус чийг хүсэн хүлээсэн хүн байгаль хоёрыг горьдоон тэнгэрт бараан үйл хуралдаж эхэллээ. Борооноос урьдах гэж яарч яваа замд маань харин дэгдээхэйг нь дагуулсан хундан ангирын бүл таарсан нь энэ. Усны шувуу яагаад уулын бэлд дэгдээхэйг нь дагуулад явж байдаг хэрэг билээ? Асуултын хариулт нь тодорхой. Хэрвээ та ангирыг ус голын эрэг орчим үүрээ засан өндгөлдөг гэж бодож байвал энд дүрч байна. Ангир өндгөө гол цөөрмөөс нэлээн хэдэн километрийн алс ууланд зассан үүрэндээ дардаг юм. Хад асга, эрэг ганганд газраас хэдэн метрийн өндөрт тэдний үүр бий. Камертон хамтлагийн дуу шиг явах цаг боллоо гэхэд дэгдээхэнүүд хэдийгээр нисч чадахгүй ч эхийгээ даган айж бэргэлгүй үүрнээсээ үсрэн газардана. Шүхэр болгон дэлгэсэн далавчин тэднийг газар бяц унахаас авардаг хэрэг. Харин дараа нь ээж аав болон дэгдээхэнүүд нийлсэн өнөр бүл эгийн гол руу буюу шинэ нутаг руугаан маршилж яваа нь энэ. Заримдаа товлж очсон зуслангийн газар дээр нь өөр айл буучсан байх нь ч бий. Тэгвэл ч харин томчууд багачууд оролцсон томоохон мөргөлдөөн болно доо. Эгийн гол дээр та хэдэд тийм юм битгий таараасай. Амжилт хүсье ангирнуудаа. Бороотой өрсөн ангиртай таарсан бид дараагийн ховор олдвор бүхий булшин дээр ирлээ. Энэ чинь одоо яг манай юугаар бол өндөршлөөр хэд орчим байна яг одоо энэ улсны 913 хавьцаа. Манайх чинь 910. За яг одоо яг Энэний чинь доод бүлэг нь болохоор 10-т орчоод тэгээ энэ нь болохоор ер нь бол 13 нуурын Одоо ингээд хиймэл нуурын юу ч юм бол ер нь энэ булшуудын заагаар ирсэн биз дээ. Энэ жилийн хувьд бол өнгөрсөн жилээс их сонин сонин олдворууд их олдож байгаа гэж хэлсэн тийм. Чадаж боломж гардаг бол энэ усан цахилгаан станцын төслийн ажлын далангийн ажлыг хийх 2 3 жилийн хугацаанд ирээдүй маргаа дараа 2 3 жил өргөжлүүлээд ядаж 920 юм уу эсвэл бүлгээрээр нь ил ойр хавьдаа нь олдсон юм булшуудыг бүгдээ нэр нь тэгээд л судалгаа малтлага хийх тэгээд дараа нь аврал хамгаалах ажил хийчмээр л байгаа. Яг бид нар чинь энэ олдворуудаараа одоо музей барих гэж байгаа шүү дээ. Музей байгуулах гэж байгаа. Тэгэхээр. Тэрийг бол маш сайн сэргээн засварлалт бололцоогоор хийгээд хадгалт хамгаалалт аягүй сайн тус тусдаа ч гэсэн байна. Тэгээд яг музей болох тэр талдаас нэлээд барина гэж ойлгоорой. За. Аа сайхан бороо ороод эхэлчихлээ. Энэ жил их Аа хэлээд явах. За тэгээ амжилт хүсье. Өндөр юм дээр. Амжилт. За. Эгийн гол орчмоор ус загас, булш мунхантай танилцан өнгөрүүлсэн 2 хоног маань ард хоцорлоо. Бидний энэ аяллын эцсийн цэг бол Эгийн голтой энд нийлж байгаа Сэлэнгэ мөрний эх. Эгийн гол дээгүүр хөбүүр завиар гарсан манай зургийн баг Хөвсгөл аймгийн Төмөрбулаг сумыг зорин хөдөлж байна. Чулуут цутгасан идэр өмнөөс, дэлгэр мөрөн умраас, бөгсийн гол баруунаас ирж нийлэн Төмөрбулаг сумын нутагт Сэлэнгэ мөрнийг үүсгэдэг юм. Монголын хамгийн том гол чухам энд ийнхүү эхэлдэг. Олон голуудын цутгал бэлчээр учраас энэ хавьд хамгийн нам дор буюу далайн түвшнээс 1148 м өндөрт оршино. Монголын 7000 том жижиг голын хатан хаан болсон Сэлэнгэ мөрөн эндээс 1024 км урсаж байгаль нуурт цутгадгаас 60% нь буюу 615 км нь Монгол нутгаар өнгөрдөг. Хөвсгөл аймагт эхэлж Булган, Сэлэнгээр дамжин Бүрээдээр Орос руу гарна. 26 зүйлийн загастайгаас шивэр хилэм, тул, омуйль зэрэг ховор живэр нь ч Сэлэнгэд бий. Хэдийгээр ган гачигтай цаг хэцүү байсан ч ус дагаж аялсан манай багийн ээлжит томилолт ийнхүү өндөрлөж байна. Эг, Сэлэнгэ энэ удаагийн манай дугаарын сэдэв байлаа. Дараагийн дугаараар дараагийн ганган байгальд тухлан сонин сайхан амьтадтайгаан дахин уулзъя. Түр баяртай.